Сайн байна уу их хүмүүс үзэгчдээ та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе цайн нэвтрүүлэг шинэ зочинтой шинэ мэдээлэлтэй та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр олон гоё сэдвийн хүрээнд гоё гоё мэдээллийг хүргэхээр манай зочин маань ирсэн байгаа. За юуны өмнө зочноо танилцуулъя. Monrod компани орон нутгийн үйл ажиллагаа хариуцсан захирал Гэрэл Тодох өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Энэ өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. За баярлалаа. Маш сайхан амттай юм жимстэй хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Миний хувьд бас кофе цай нэвтрүүлэг анх удаа ийм гоё ширээ дүр амттай эхлүүлж байгаадаа тулын баяртай байна. Тэгээд өнөөдөр их олон сэдвийн хүрээнд хоёлаа олон гоё зүйлийг ярилцсандаа хамгийн ихэнд бол яг Monrod компаниг хоёлаа эхлээд танилцуулъя. Monrod компани болон та өөрийгөө манай үзэгчдэд танилцуулна уу? Намайг Гэрэл Тод гэдэг. Би Monrod компани хүний нөөц орон нутг үйл ажиллагаа хариуцсан захирал ийм албан тушаалыг хашдаг. За манай компани 300-аад ажилтнтай. За нэг ер нь бол кейтринг үйлчилгээгээр уул уурхайн компаниуд кейтринг үйлчилгээ үзүүлдэг. Аха. Одоогийн байдлаар Өмнөгов аймгийн 3 тас сум, за Ноён сум, Тера Энержи, за Цогццын суман дээр Нормавонд, за Баянгорын шинж суманд одоо Эрдэнэ Монгол гээд ийм одоо төслүүдээр кейтринг үйлчилгээ үзүүлж байгаа. Нийтдээ нэг 1600 орчим уурхайчдаг, тийм ээ. Кейтринг гэдэг маань өөрөө уурхайчдын хоол, тийм ээ. Цэвэрлэг, засвар ийм үйлчилгээг үзүүлдэг ийм одоо кейтрингийн ууган гэж хэлэх юм уу та? Ийм компани байгаа. Ер нь бол манай компани 300-аад ажилчтай. Энэ ажилчид маань одоо хүн нөгөө хүнийг нөгөө хотоод нь хоол хийж өгнө гэдэг айгүй буянтай ажил гэж ярьдаг шүү дээ. Яг бид нэр би бол миний хувьд бол айгүй тийм мундаг компанид ороод 10 жил ажиллаж байгаа хувьд бол буянтай үйл бүтээж яваа л гэж боддتي. Компанийн хамт олонд бас баярлж явдаг шүү дээ. За яг энэ компанид ажиллах орохоос өмнө таныг бас Өмнөгов аймгийн уугуул тэр зүгт булган сумын уугуул тэгээд бас булган сумын засаг дарга байсан гэж сонссон. Тэгээд өнөөдөр бас авчирсан энэ хүнсний жимсний бүтээгдэхүүнүүдийг бас Өмнөгов аймгийн булган сумд тариалаад өмнөх өдөр хураагаад өнөөдөр Улаанбаатар хотод ирсэн байгаа. Говь нутагт бас яг юм газар тариалан юм хүнс хөдөө аж ахуй эрхлэн гэдэг нь өөрөө бас их хүнд нөхцөл болов гэж бодож байна. Та энэ талаар танилцуулбал. Тийм. Ер нь Өмнөгов аймаг дотор булган сум маань өөрөө бусад сумдаас нэг онцлогтой сум байдаг. Аха. Юу гэхдээ энэ зэрэг одоо яг энэ газар тариалан гэж хэллээр нэгдүгээр. Хоёрдугаар та аялал жуулчлалын чиглэлээр. Гуравдугаар та одоо юу гэдгийг палеонтолог тийм чиглэлээр дээрэс нь спортын чиглэлээр гэдэг ч юм уу тийм ингээд ер нь нэлээдгүй юм босод онцлог ихтэй юм байна. Тэр дундаа одоо энэ төмс хүнсний нөгөө дээрэс нь жимс жимс гэн гэдэг энэ одоо энэ ширээн дээр тавьдсан байгаа. Энэ бүтээгдэхүүн маань өөрөө юу гэхтэй гэвэл яг булган сумын иргэд маань одоо булган сум чинь 800-аар өрхөө байгаа. Тэр өрхийн нэг 400-500-аад нь одоо яг малчин гэхгүй сумын төвийн иргэд гэхгүй бүгд л одоо энэ ногоо тарьдаг, тариалдаг. Тэгээ намрын яг энэ үйлрэлт борлуулалтаа одоо хийдэг. За одоо Дундуг аймаг тийм ээ, Өвөр хангай аймаг, Улаанбаатар хотын одоо та бүхэн гараа тараараа ингээл томоохон зах худалдаанд одоо гадуур ингээл одоо Өмнөгийн булган сумын помидор, шойгоо амтдаг байгаа гэдэг тавиата байж байгаа. Ер нь говьд хүмүүс өнөмчдөггүй. Ер нь бол яг зөөр ингээл помидор тарьчлаа, шойгоо тарьчлаа, төмс сүнсний ногоо тарьчлаа гэж тэгж яадын. Тэгээ хүмүүс нэг өнөмчдөг байхгүй. Өнөөдөр би өнөмчлийг бий болгох гээд тийм ээ. Нутгийнхаа иргэдийн тэр одоо хөдөлмөрийг үнэлүү дүгнүүлэх гээд, үнэлүүлэх гээд, харуулах гээд ингээд энд авчраа сууж байгаа. Нийт нэг 25 орчим гаа газар байдгийг. Тий. Тэгээ манай суманд чинь нэг хойшоо урс, хойшоо чигтээ урсдаг нэг дөрвөн мондөг булаг байдгийг. За булган булаг, хаттын булаг, юуны тал булаг, завсрын булаг гэдэг энэ дөрвөн мундаг булаг байдаг. Тэр булгын аршаа өөрөөр хэлбэл баруун сайхан уулын одоо уулаас урсаж байгаа горих өвсөн доогоор шургаад тийм ээ. Тэгээд тэр ирмгийн дэндээс гарч ирээд ингээд одоо тэр ирмгээс гарч ирсэн усаар энэ ногоог усалдыг. Тэгээд энэ юу нэ амтан өрмөц нэгдүгээр байт. Хоёрдугаар нарны гэдэг ил талбай дээр бид нар ерөөсө хүлэмж ашиглахгүй. Юу гэхтэй гэвэл зэрэг одоо ерөөсө шууд газар дээр ил тавьцал гэсэн үг шүүд. Тэгэлэр нарны шууд тусгал гэрлийн тусгал энэ дээр шууд тусна. Ямарваа нэг пилонк юм уу тийм ээ. Одоо ингээд үлэмжэн тарьсан байгаа чинь пилонк одоо манайхан нэг боддог л доо ингээд говь тарихаар помидор юм улаан болох таагаан зэрэг хүлэмжэл тавьдаг байх гэж. Үгүй юм байна тийм.
ийм яг л нарны тусгалаар шууд нарны тусгалаар тэгээ мундаг сайхан аршаанаар ингээ услагдаад ингээ гарч ирсэн учраас ийм сайхан амттай өнгөтэй үнэхээр гоё амттай юм байна. Сая битээр нэвтрүүлэг эхлэхийн өмнө би яг үнэ хэлэхэд 6 шиг помидор идлээ. Яалтчгүй Монголын хөрсөн дургсан ногоо тийм их гоё тийм газрын үнэр шингэчихсэн байт. Энэ үнэр бол бүр аягүй гоё юм аа. Тэгээ амтд гооны үнэр, шивгааны үнэр, помидорны үнэрүүд ч нөөртөв тус тустай байдаг юм байна. Ингээ одоо аягүй гоё үнэрт ч тэгээд их гоё шүүслэг юм байна. Тэгэл нэрэл говьд бас юм жимс жимсгэн урган гэдэг нь өөрөө аягүй сонирхолтой. Тэгээд услахааны үед бүр аршааны усаар усалт юм шүү дээ. Бид нарын нэг юм манай булганчуудын нэг авч үлдсэн мундаг юм байдаг. Юу гэдэг зэрэг зах зээл эхлэхтэй гэн зэрэг тэр урдлын нийгмийн бүтээн байгуулсан юм уу тэгэл одоо нэгсгэж ер нь ихэнх нь үгүй ийцэн шүү дээ. Тийм шүү дээ. Эйгүй ийцэн. А бид нар услалтынхаа системийг авч үлдсэн. Услалтын систем гэдэг маань өөрөөр хэлбэл тэр газар доогуур мундаг том хоол байгуулсан. Аха. Одоо турба. Аха. Тэгээд тэр турбаг бид нар засвар хийсэн л дээ. Гэхдээ тухайн үед бол бид нар ерөөсөө тэр турбаг л авч үлдсэн. Услалтын систем маань. Өөрөөр хэлбэл сумаас 4-5 км тэр одоо булаг биш үү? Булгаас доошоо 4-5 км тийм урттай турбаа байгаа газар доогуураа. Тэр турбаагаараа дамжуулаад тэгээд энэ услалтын ногоог усалдаг байхгүй юу? Хэрвээ бид нар одоо нэг гоцтой айдл ингээд одоо сэтгэл хийсэн байсан бол ногоог үдээд яг энэ яриа сууж авах юм боломж бол байхгүй байх гэсэн. Тэгэхээр бүр аль социализмын үед одоо тэр бүтээн байгуулалтыг хийсэн байсан тэрийг л аваад үлдсэн маань гэх юм. Тэгэхээр услалтын систем ямар гоё юм бэ? А за одоо ингээд яг биднэрт нэг юм хардлагууд байна л да. За жишээлбэл хоёул тарвсан дээр ярэ. А хятад тарвсууд Монголд маш их байна. Тэр чинь Улаанбаатар нийслэлд байна. Гэхдээ бас нэг аймагуудын нэрийг барьсан тарвсууд маш их байна л гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ Өмнө Говь аймгийн Булган сумаас ирсэн жимс жимсхэн одоо энэ гадуур зарж байгаа нь яг үний юм бэ те. Тэгэхээр жилд ингэж одоо яг намрын цагт ингээ ургацаа хураад ин хичнээн тоон борлуулалтыг нь одоо нийслэл дотор оруулд юм бэ. Ер нь помидорын хувьд бол ингэдэг юм. Би ажил хийж явах үедээ нэг тооцоол гаргаж үзэж байсан. Аа за. Тэгээд яах вэ гэхдээ зэрэг помидорын хувьд бол нэг жилдээ нэг 60-аас 90 тонн орчим помидор. Оо. Цацаг нэлэвдэг. Энэ маань. Одоо бол тэрнээс илүү өссөн байгаа гэж би үзэж байгаа. Тэр чинь 2011 12 оны үед багчаа. Таныг ажиллаж явах үед. Тий, ажиллаж явах үед. Аа тэрнээс хойш улсууд маань бас нэлээд өтөвтэй тариалаад эхэлсэн. Бага. Аа хамгийн хэцүү юм нөх хөтлөө зэрэг юу яа? Байгаль цагуур одоо нэг байгалийн нэг юу цагуур өөрчлөлт гэж байгаа шүү дээ. Энэтэй холбоотойгоор одоо нэг ил талбай дээр тарьдаг учраас бас манай энэ ногоо тарьдаг хэдийн иргэдэд маань их нэглээ хүндрэл учраас яа дүүхтэй зэрэг нөгөө жаахан оройт их боловсраад. Одоо энэ жилийн үед бол их орой ирж байгаа байхгүй. Энэ чинь өөрөөр хэлбэл 8 сарын 17-ны 15 гэхэд түрүүчиг нь Улаанбаатар хотод ирээд борлогдоод өдөрт нэлээ ирчээ авцсан борлогдож байгаа байхгүй юу? Одоо л яг ид хураалт нэглээ явж байгаа байхгүй юу? Энэ одоо энэ ногоо гэхэд би өчигдөр миний одоо найз Батбаяр гээд тариалан цал уугаа. Би хэлсэн хэд өдөрийн өмнө ийм нэвтрүүлэгт оролцох гэж орно шиг байна гэсэн чинь одоо ингээл хамгийн авраагаар над руу зурга автлаа аваад одоо тэнд зург нь ингээл явуулж байгаа байхгүй юу? За одоо ингээд энэ ногоо ингээл явуулж байна. Явууллаа гэж ингээл явуулчих. Энэ бол өчигдөр хураагаад өнөөдөр өглөө одоо таны та бүхний иншрэн дээр үгүй хурж ирэв байж бол ногоо шүү. Үзвчтэй бас энэ зургуудыг манай найруулагч харуулах бах яг ил талбай дээр яаж тариалдаг дээрээс нь талбайн хэмжээ за тийм булган сум нь 800 гаруй өрхтэй хичнээн 2300 гаад хүн амтай ер нь говийн сумд л нэг дундч хүн амтай газар тариалан дээр бол одоо ийм бас төвшлөлтөд зөөлсүүд байгаа юм байна. Тэгээ жил алган бас ургацаа бас маш ариун хураадаг юм байна. Тэгээ гадуураас одоо яг Өмнө Говь аймгийн Булган сумын одоо ийм жимс жимсгэн хүнсний ногоонуудыг та бүхэн мань амтлаад үзээрэй. Үнэхээр гоё үнэртэй юм байна. Гоё амттай ч юм байна. Их гоё шүүслэг юм байна. За дээрэс нь та түр хэлсэн аял жуулчлалын яг одоо бүс нутаг байгаад байгаа гэдэг. Ер нь аял жуулчлал тал дээр ер нь яг энэ Булган сумын хөгжил ер нь хэр шатандаа явж байгаа байна. Булган сумын яг хөгжил маань өөрөөс мэдээж одоо юу байгаа? Гурван тулгуур юм байна л явагдтыг. Нэг нь нэгдний үлээ уламжлалт мал ачих уу мэдээж ойлгомжтой тийм ээ. Хоёрт нь энэ газар тариал. Гуравт нь аялал жуулчлал. Аялал жуулчлал яагаад зохиод өгнө хөхтэй зэрэг энэ ерөөсөө нэг юм нэг түүх үүдий. Юу хөхтэй зэрэг Булган суманд баян цаг гэж юм газар байдаг. Одоо улал цохол ам чимж гэж ярьдаг да. Тэр яагаад энэ их алдартай болоод тэр жуулчд их үзэх сонирхох их болсон юм бэ гэхдээ зэрэг Орой Чэбиний Эндрюс гэж Америкийн түүхч эрдэмтэн
22 онд буцаж яваад тийм ээ. Тэгээд тэр Баянзэг ойролцоо буудлаад тэгээд үлэг гүрвлийн өндгийг тэр Баянзэгаас олсон байна. Яагаад олсон гэх яасан гэхдээ зэрэг ерөөсөөр тэрнээс урд болохдоо зэрэг үлэг гүрвэл амьд цулцг гаргадаг гэдэг дэлхийн эрдэмтэд одоо баг тийм нотлогдоогүй мөртлөө итгэцгээсэн тийм байдалд хүрсэн байсан нь тухайн үед эндээс өндөг болоод үлэг гүрвэл чи өндөг гардыг юм байна. Өндгөр өндөг гардыг юм байна гэдгийг нь нотолцсон. Тэр утгаараа энэ Баянзэг маань өөрөө палеонтологийн шинжилгээ ухаанд шин төвчлийг бий болгосон ийм газар учраас одоо нөгөө жуулчд ирж очих юм сонирхол нэгдүгээр их байдаг үзэх гэж. За хоёрдугаарт нь яагаад өмнөгийн булган суман дээр тэгвэл хавцгаати хатны сүг зураг гэж зураг байдаг. А тэр зураг бол ерөөсөө нөгөө сүг зураг нөгөө хатан дээрх зураг тийм ээ. Гуравдугаарт нь болохдоо зэрэг манай сум үеийнхтэй зэрэг одоо яг өмнөгийн аймгийн аялалж уучлаа одоо гол цэг болж явдаг. Одоо баруун тийш хонгорын хэсүүд юм уу урагшаагаа ёлын хаан байт юм уу тийм ээ. Тэгээд зүүн зүүн урагшаагаа одоо молцог хэлсэн байт юм уу. Яг ингээд нөгөө би өөрөө судалгаа хийж үзэж байхад ажил хийж байгаа судалгаа хийж үзэж байхад нөгөө говьд ирж байгаа жуулчдын нэг 90 гаруй хувь нь бол яг манай сумаар дайрах юм уу, ирэх юм уу? Дамжаа өнгөрөөд аа. Ийм байдэ. Тэгээд тэр утгаараа манай сумаар иргэч одоо тэр жуулчдаас одоо орлого олох боломж олоод авцсан. Тийм ээ, нь болох одоо тэгэл гар урлын зүйл юу гэдэг нь тэр юм одоо бүгдийг л одоо зохион байгуулалаа явна шүү дээ. Бас их томоохон томоохон ивентүүд болдог те үйл ажиллагаанууд. Ер нь бол манайд чинь одоо Тэмээний баяр гэдэг ивент бол одоо 10 гаруй жил, баг 20 жил болсон тоо. Аа. Тий. 20 жил болсон. Энэ маань өөрөө ихтэй зэрэг нөгөө мөсний баяр, бүргэдийн баяр, Тэмээний баяр гэдэг одоо нөгөө аяилжуулчин томоохон ивент болж явагдаг. Энэ ивентийн нэг хэсэг нь бол одоо нэг ивент нь бол яг манай сүмд орвол зохион байгуулагдаж явагдаг. Одоо танай телевизээс үүсэл гэрэлцэх гэдэг юм хэрэгтэй сурвалжсан тийм. Намайг ажил хийж явах үед тэгээд тэр Тэмээний баярыг бол одоо гадны төвтний олон үзэгчд ирж үздэг сонирхтой ер нь тогтсон нэг цагтай тэр хугацаанд Эрдэнэ Тэмээний баяр нь болдог. Харамсалтай нь одоо энэ нөгөө алдарт ковидын үеэс хойш ковид болоод ингээ жаахан тасалдсан. Дээрэс нь яг одоо сүүлийн үед бол өмнөгийн аймгийнхан төвдөр болсон. Уг нь манай суманд сүмд ажиллавал болдог байсан. Тэгээд тэр сая Баянзэг дээр динозавр фестивал болсон. Энэ сарын дундуур би бол энийг бол аягүй ихтэй мэдсэн, баярлсан, юу ихтэй юм зэрэг. Энэ өөрөө динозаврын үлгийн нутаг дээр ийм юм зохион байгуулна гэдэг маань бол манай тэр палеонтологийн хүрээлэнгийн юм тийм. Өмнөгийн аймгийн засаг дарганы хамгийн газар. За одоо Түмэндэлгэр гээд нэг мундаг залууч гэж тийм одоо бид нэг үе ус уу тийм гайхамшигт байгаа тэр юм бас байгуулгын. Энэ улсууд одоо энд хамтраад ингээд зохион байгуулад явуулсан. Над бол үнэхээр их бие бол өн тэр нутгийн иргэний хувьд бол тэнд бол үнэхээр их баярлсан. Яг л үлгийн нутга. Аха. Динозаврын. Таны яриан дээр судалгаа гэдэг үг их гарч байна л та. Тэгээд бас өөрөө яг засаг дарга хийж ажиллаж байх хугацаанд маш их зүйл төр судалж та түүнийх үр дүн маш ихээр харж исэн юм гэж харлаа. Тэр дундаа тэр одоо яг Франц улсын нэгэн тосхонтой хамтын ажиллагааны анх гэрээг байгуулад тэр нь одоо 10 гаруй жил үргэлжилж байгаа гэсэн мэдээлэл байна. Энийг бүр дэлгэрүүлвэл энэ их түүхтэй юм уу та? Аха. Юу гэхтэйг энэ зэрэг 2010 онд Өмнөгийн аймгийн сумдын дарга нар баруун Европоор явцгаасан. Та яг 10 он цаг дарга хийжсэн юм байна. Би 8-12 онд. Аа. 4 жилийн хугацаанд байсан. Ер нь бол Өмнөгийн аймгийн болгон сумын засаг дарганы хамгийн газарт удирдах албан тушаалыг нэг 10 гаруй жил хийсэн. Тэрнээс 4 жил нь засаг дарга албыг хийсэн. Аха. Тэгээд баруун Европоор явж байхад уран чимэг гэдэг эмэгтэй орчлогч авсан. Аа да. За. Тэгээд тэр эмэгтэй надад тухайн үед яг санал тавьсан. Франц, Францын нэг юм тосгоны нэг захирагч нь одоо Монголын нэг сумтай хамтын ажиллагаатай энэ болох юм саналтай байна. Аа за. Тий. Тэгэхээр одоо ийм санал байгаа та яах вэ гэдэг юм саналыг тавьсан. Тэгээд тэрнээс хойш нэг жил шуу хугацаанд би уран чимэгтэй холбогдоод нөгөө Францын талтай холбогдоод нөгөө тосгоны захирагчтай холбогдоод ингээд одоо ерөөс ингээд нэлээ явсан. Аха. Тэгээ явсаар байгаад 2011 онд одоо хамтын ажиллагаа өрнүүлэх юм үйл ажиллагаа мань эхэлсэн да. Нийтдээ нэг 8-9 хүний бүрэлдэхүүнтэй болгон сумаас тэгээ явсан юм. За тэгэл одоо нөгөө бид нар ч одоо болгон сумаас гараад Москвагаар дамжаал, Германаар дамжаал тийм ээ. Германаас цааш Богоноор яваад Парис ороод Парисаас урагшаан Тулуусгээд энэ Франц хоёр дахь том хот байгаа. Тэгээ Тулуус дээр очиж онцоор буучаа цаашаага
тэр нэг Азас гээд тосгонлоо 150 км газар микроогоор яваал ин калидраас тэгэж явсаар байгаад очсон. Тэгээд тэнд нэг Рене Савелли гээд одоо тосгоны эсгэрч 25 жил ийцэн өвгөн байсан. Тэр өвгөнтэй уулзаад тэгээд ер нь хамтын ажиллагааг өргөжүүлээ явъя гэдэг юм сонирхол нь солилцоо. Албан ёсны гарууд үсгийг зурлцаа. Тэгээд албан ёсны болсон юм. Тэн дээр бол. Тэгээд дараа жил нь Рене Савеллига мөн одоо тосгоныхан одоо бүрэлдэхүүнтэй ирсэн. Болгон суманд ирсэн. За мөн би одоо хүлээж аваад одоо тэгээд сум орн нутгаа танилцуулаад бисрэг наадам зохио байгуулаад мэдээж одоо тэр хамтын ажиллагааны хүрээнд ийгдэх ёстой юм. Бүхэл юмнуудаа наадам тайлгаа бүгдийг нь хийгээд ингээд явцгаас. Тэгээд ер нь бол яг зүгээр яг хамтын ажиллагаа маань юунд дээ тулгуурсан гэхдээ зэрэг ер нь хоёр орны түүх соёл. Тэгээд түүх соёлыг мэдлэлцэх. Хоёрдугаар нь сурах солилцоо. Тэг, сурах солилцоо. Гуравдугаар нь ер нь аялалж очих. Өөрөө булган сумч аялалж уучлын бүс нутаг учраас аялалж уучл гэдэг юм. Тэг. А зүгээр миний санаа бол нэг иймэл санаа байсан юм. Францын нэг одоо юу гэдэг юм аялж уучлын томоохон төрийг булган дээр газар өгөөд тэгээ Франц улсд ирдэг. Ийм байгаасаа. Тэгэхээр бол улам илүү нөгөө үйл ажиллагаа маань өргөжчих. Ийм хандлага байндаа л гэж би боддог байсан. Гэтэл яг тэрнээс хойш ч нөгөө нэгэл 10 жил 10 жилийн дотор ч одоо ер нь бол нөгөө тэднийхээс ч нэг 4 5 4 удаа ирдсэн байх шүү улсууд нь. За манайхаас 2 удаа очсон. Өнгөрсөн 22 оны 5 сарын 26-наас 6 сарын 14-ний хооронд өнөө да. Булган сумын 89 сурагч. Булган сумын сургуулийн захирал Ганзуур багш. За Өмнөгов аймгийн алам Бадамцрын гээд алам жүжигчлэн газрын дарга. За ийм улсууд бас Францд очоод 14 хоногийн хугацаанд тэнд яваад ирсэн. Яваад ирсэн. Тэгээ энэ үйл ажиллагааг энэ өнгөрсөн хугацааны энэ одоо 22 оны энэ явсан үйл ажиллагааг бол би Өмнөгов аймгийн засаг дарга Сэддөр даргад их баярлдгийн. Юу гэдэг нэзэрэг энэ үйл ажиллагааг унахгүйгээр бас аваад ивэнт итгээд. За тэр алам үйлчлэгээний газрын дарга Бадамцрын байна тийм ээ. Дээрээс нь би одоо булган сумын засаг даргын хамгийн газар за Ганзуур багш захирал за хичээлийн эрхлэгч Эрдэнэ гээд байгаа энэ улсуудад бол туйлаас их баярлдээ. Яг гэхдээ хийж эхэлж бүтээж байгаа юмнуудыг цааш нь хэлбэрүүлж гэх юм гэж ковидын үеч одоо ингээд хамгийн зөвчлөө шүү дээ. Тэр үеч ингээд чимээг болсон байхгүй. Тэгээд энийг ингээд үргэлжлүүлээ 22 онд аваа явсан гэдэг би баярлаад байгаа. Тэгээд сая 8 сарын дундуур тэднийхээс улсууд ирээд бисе Улаанбаатар хотод уулзаад тэр улсууд Францаас уу? Тэгээд Францаас. Одоо ингээд бүхэн тойроод аялаад яваад улаанаар аваад ингээд одоо Хонгор саагур эдээ яваад ирээд үзчихээд тэгээд хамгийн сүүлд явахын оноо би Улаанбаатар хотод хүлээж авч уулзсан. Тэгээд уулзаад тэднийтэй санал бодлоо солилцоод ингээд явсан. Явуулсан. Зогсон уусан хамтын ажиллагаа ер нь цааш дээр нэхэр амжилттай үргэлжлэхээр байна. Ер нь нэг ийм их юм байна. Манайд манайхын дээр дөрвөл мэдчих байгаа тоо. Ер нь бол сонгуулийн циклээр нэг зарим юм ингээл нэг бол нэг өндөр аваал тий. Нэг бол ингээл унаал. Ингээл байдаг. Гэхдээ энэ зэрэг би зүгээр харамсаж байгаа нь юу гэд яагаад энэ нэвтрүүлэгт оролцож байгаа гэхдээ зэрэг танай телевизэн алтан альснаа тийм ээ. Энэ одоо үйл ажиллагаа юм маань ингээд үлдээсэ гэлээ. Магадгүй одоо ингээл нэг алга болчихоос алга болчихоё гэдэг айсан байх гэдэг яваж байгаа. А тэгээд бид нар тэр сая Францаас ирсэн улсуудтай ярилцж байгаа тэр урамчмиг гээд өмнө говийн бэр өвхөн байнамаа. Амдасаа. Аягаас одоо энэ батлагамаалах явны биш цэргийн сургуулийн Францын багш мэгтэй байгаа. Тэ. Тэр мэгтэй энтертэй уулзаа тэр Француудтай уулзаж хаал идэж явахдаа ерөөсөө л төрөн бас байгуулсан байх болчих. Тэ. Одоо тэр тосгоо би орд юм уу те сумаас одоо хэн бэ тий Төрөөс харьяат биш те төрийн бас байгууллага байгуулад ингээд энэ үйл ажиллагаагаа жигдрүүлээд ингээд аваа явъя. Тэрнээс бусдаар бол ингээд сонгуулийн циклээс циклээ орон дээш болоо доош болоо ингээд явахлаа зэрэгч нөө Француудтай ойлгохгүй шүү дээ тэр чинь. А бид нар бол яг хуу зөөр аа нэг тэг ингээд ойлгоо шүү дээ. Бид нар ойлгохгүй ингээд гент хүчтэй очирвал гент талгуулал энэ төр байхлаа чинь. Ийм юм ерөнхийдөө ярианы төвшөнд явж байгаа. Тэгээ ойрын хугацаанд ер нь бол төрөн бас байгуулга байгуулад тэгээ хамтын ажиллагаагаа өрнүүлээд Рене Савелли гэдэг тэр хотын захирч одоо хийхгүй байгаа л да 25 жил хийц хотын захирч аюу хотын юуны тосгоны захирч гэдэг өөр хүн байдгийг тэр хүн одоо 80 гаруй настай хүн байгаа. Тэгээ зүгээр миний намайг бол одоо нэг одоо нэг ирээч энэ хамтын ажиллагааны хүрээний юм одоо захаа өргөжүүлээ гэдэг юм юмнууд санааг бол явуулаад байгаа юм. Ер нь бол та ирээч
Тэгээд энийг одоо нэг жаахан өргөжүүлэгдэх ч юм уу тийм ээ. Ийм санаа оногоо бол бид нар л явуулаа. Над руу ч юм уу тэгэл олбут хусууд руу явуулаа л байгаа. Тэр тасны одоо хүний хувьд тэр олон жил хийцэн болохоор манай Монголын яг бас яг ийм циклийг ойлгохгүй байх л та. Тэгэхээр анх тантай хамтаа ажиллах нэг гэрээ эхлүүлсэн учраас энэ хүн өргөжүүлж авч байгаа юм. Та тэгээд тэгэхээр ажлынхаа хажуугаар хийгээд нь уу? Одоо үндсэн ажлынхаа хажуугаар яг энэ эхлүүлсэн ажлаа хайчдахгүй л яваад шүү дээ тийм ээ. Тэр нь бол ийм баг. Яг ингээд ажил яг тэр одоо харимтын ажиллагаа өргөнөөлөө бидний судалж үзэж байсан. Тэгэхэд Европын тэр тосгонтой Монгол улсаас тэр дундаа одоо сумдаас анхудаа одоо тийм хамтын ажиллагаа бий болгосон байдгийг тухайн үед. Одоо ч юм мэдэхгүй байна. Одоо зүгээр олон газар. Одоо ихтэй цөөн баха. Нийтийн бас ингэ сумд болгонтой юм гадаад орны хамтын ажиллагаа яг хөө аймагтай юу юм гэхээс бүр яг ингэ сумтай ингэж хамтын ажиллагаа ер нь бол бас их ховорха. Тийм баг. Ер нь бол яг хөө зүгээр миний мэдж байгаагаар бол одоо юу гэдэг Солонгосын нэг мужтай юм уу юутай одоо хамтын ажиллагаа гэдэг нь Ази орнууд. Ази ортой бол тийм байгаах тийм. А гэхдээ Европын орнуудтай бол би зүгээр өөрөө дүгүүлэх гэдэг юм биш уучлаарай. Зүгээр л миний эдэнд нэг хийсэн ажил учраас энийг унтраахгүй эргээд булган сүмд үүрэг ашигтай байх ийм юм ийм л бодоод байгаа учраас л би ингээд ажлын хацуугаар энэний төлөө давхар яваад байна тийм ааха тэр жилэгэл ингээд яваад байгаа яваад байгаа энэ жилийн хувьд бол нэг онцлогтой нэг хөтөн зэрэг Монгол улсад Франц хэлэн за 1963-аас 64 онд Монгол улсын их сургууль дээр Франц хэлийг анхудаа зааж эхэлсэн юм л хичээлийн жил тэгээ яг энэ жил 60 жил нь болж байгаа 60 жил Тэгээд би энэ Франц хэлний тухай, Францны тухай тэгээд ийм юм яриад байгаа байхгүй юу гол нь. Одоо булган сумын суманд Франц хэл ордог уу? Франц хэлд орохгүй тэнд бүр ингээд нэг танхим төгчүүлсэн баг. Франц. Тийм үү. Тэ бүр төгчүүлээ. Тэр одоо би одоо зург мургийн танд өгнө. Одоо Франц одоо тэр тосгоны нэрэмж тулаад бүр төгчүүлсэн юм байж байгаа. Сумын хүүхдэд ер нь Франц хэлэнд ихэр сонирхолтой. Сайн яваад нэг нам ийм сурагч яваад ирсэн зүгээр яг зүгээр франц хэл чи өөрөө яг англи хэл чи түгэмэл биш шүү дээ биш гэхдээ ер нь бол яг зүгээр өмнө хүүхдүүд одоо нэг тийшээ яваад соёл иргэншил үзээд тэгээ бас нэг тодорхой хэмжээнд хугацаанд тэнд байгаад ирэхтэйгэн зэрэг бид нар чи сонирхол бий болд юм тий одоо мэдлэг хөндлөх мэдлэгээс эксүүлэл тийм ийм сонирхол бол бий болцсон байлээ а цаашдаа миний санаа болох таван зэрэг зүгээр яг зүгээр энэ хуйлчилцаа одоо нэг англи хэлээ гэдэг тэнтэй өрөнгөө сэтлэн мэтлэн гэхэл ингээд нэг ерөнхий нэг юмнууд яваад байгаа шүү дээ. А сум өөрөө зохион байгуулад нэг л одоо тий Францын тэр тосгонтой хамтдаа ажиллахын чинь жижигхэн ч гэсэн одоо нэг сургалт тий хэл заадаг багахан хэмжээний тийм ээ гэдэг юм юм хийвэл аль аль талдаа хэрэгтэй болох гэж боддог. Тийш дээ одоо энэ хамтын үйл ажиллагаач өөр айгүй том ажил байгаад байгаа байхгүй. Үүнийхээ хүрээнд яг юм хэл сургах тийм сургалтууд бий бол айгүй хөргөм байна. Аа Францын тэр тосгоны нэр нь юу вэ? Озас. Озас. Тэр тосгонд ер нь хичнээн бас өрхтэй ер нь хүн амын том юм хэрэг. Ер нь бол жижигтэрхэн тосгон. Бид нар зүгээр яг зүгээр орчуулгатай ганц л мож энтер гэдэг юм. Би зүгээр мож гэдэг нь тосгон байхгүй жижигтэрхэн. Аа биднийх бол ер нь сургуулийн хөвгт нь гэдэг бол нэг 300 гаруй хөвгттэй юм билээ. Би сургууль дээр нь орж үзэж байсан тухайн үед. Тий. Ер нь бол тэгээ нөгөө манайхан ч одоо ингээд нэг хүн амтан гадныхаа хэрэгтэй зэрэг нэг сүйд болол гэж юм гавлал ихэд гүйдэг шүү дээ. Би одоо анх очиж гайхаж хэлсэн чинь ингээл тосгоны зэхэрчтэй уулзгийг альд гэсэн чинь зүгээр л энгийн би зандаа зүгц манайд ч ган гоё дөрөө тавьчих дээ. Тэгээд тийм ялгаа гардаг. Бүр гайхаад чи одоо арай л өөр улсуудад олзч омлоо энэ төр гэж бодож байсан шүү. Одоо зургийн дээр байгаа. Тий. Тэгээ яг альби усны болготогоон зэрэг нөө Францууч нь өдөр нэг тосгоны юуны тосгоны зэхэрч нэг юм тууз зүйд юм билээ. Талбайн өнгөтэй. Тийм тууз муузан зүгээр. Тэгэл нөгөө гаруул үсэг зорлох гэсэн чинь сенатын гишүүн юм хүртэл хурж ирээл. Тэгээ тэн дээр бүр ач холбогдлог байл. Инкел явахтай анзар бас өөр юм билээ. Тэрнээс бусдаар бол бид нар ч одоо нэг зочин хэрэгтэй зэрэгчл аа инкел зангаа мангаа зүгээр инкел наачаа шаг үйдэг чинь. Тэнт бол бид нар хаах очиж бүр би миний хувьд бол гайхчихсан. Илүү нөгөө энгийн юм шиг санагдаад байдгийн тийм. Хүнд итгэлгүй хандаж байгаа болов уу гэж бодохоор нэг талаас нөгөө талаас айгүй энгийн ачаах юм билээ. Гэсэн ажил маш хурдан явдаг тийм. Айгүй шуурхай. Харин тийм. Францчууд яг булган суманд ирээд бас анх ирсэн сэтгэл нь ямар сэтгэлтэй байсан бэ? Ер нь яг анх ирээд Ренесвелегой анх ирчээд явхад айгүй өндөр их өндөр сэтгэлтэй явсан. Одоо нөгөө ковид тэр дундаа одоо яг тал хээрийн бүс. Манай сумч тал хээрийн бүс. Франц ч өөрөө уул муул гэж бодчихлоо гэх юм тийм. Тэгээд яг тэр тал хээрийн бүсийн тийм нутагт ирчээ. Ерөөсөө өмнө нь төвдөр онгоцоор буугаад би аваад явхад л дуу алдаал.
Тэг. Монгол ч өөрөө гоё штэ. Газар нутгийн тал ярина гоё. Тэгэл ерөөс ингээл дуу алдаа. Тэгэл суман дээр сумын одоо бэсрэг наадам зохион байгуулсан. Тэгэл одоо өшөө хүлээ заавах уулзах уучрах тэгэл одоо бүхэл юм айгүй хүндэтгэлтэй андаа. Тухайн үед сумын 60 жил явуулсан гэсэн. Тэгээ 60 жил яваа хүндэт тэмдэг энэ төрөнд гардуулаад өгсөн чинь бүр сэтгэл нь хөөрөл тээ. Айгүй их тийм сэтгэл өндөр утсан. Тийм учраас л одоо нөгөө үйл ажиллагаа минь өдөө хүртэл ингээл санагал зал тэгж байна, ингэж байна, яаж байна гэл ингээд холбоо тогтоогод байгаа байхгүй юу? Ер нь таны одоо яг бодорт төлөвлөж байгаа, зорж байгаа энэ ажлыг бүр өсшөө бол цаашаагаа ингээд хойч үедээ өвлүүлээд бүр ингээд өргөжлүүлэх тэр ажил бас их том амжилт хүсье. Тэгээ та ямар ч өөрөө тэр зорж байгаа төрийн бас байгууллагыг заавал байгуулаарай. Тэгээ нэг зүйл ч гэсэндээ төрөөс харьяат баймаар нь штэ тий. Тий одоо харьяат бус тий харьяат бус баймаар нь штэ тий. Хамгийн гол нь бас хүүхдүүдэд ирээдүйн хойчд илүү хэрэгтэй юм гоё үйл ажиллагаа гэж би хараад байна л та. Тий. Ер нь бол болгон сумын цааш дээр ирээдүйд хэрэгтэй. Хэрэгтэй. Юу гэдэг зэрэг бид нар чинь хоёр том гүрний хооронд л байгаа шүү дээ. Тэгэлэр бас нэг алсыг харсан тийм үү. Тэнд байж явах юм бол бид нарт өөрсдөд нь хэрэгтэй. Хэрэгтэй нэгдүгээр. Хоёрдугаарт болох тагаан зэрэг миний санаал бол санаа бол Франц болгоноос төгссөн хүүхдүүд очиж сураасан юм. Яг тийм. Тийм. Сураасан. Эмч мэрэгчлүүд нь тэнд сураасан. Сураасан байлээ. Тийм. Тийм. Гэдэг юм. Тэгээд нарийн мэрэгчлүүд төр тийм. Багш нар нь яваад очиод тэнд сураасан байлээ тийм ээ. Гэдэг. Дөрөв би нэг хальт дуудаад өнгөрсөн. Франц улсч энд одоо Франц улсчны баг байгуулаад шундаа Франц улсч Франц улсч дөрвөн улирлаа баярж хүчдэг те энэ маань өөрөө сумын эдийн засаг гэдэг юм уу тийм ээ за тэгээд сумын одоо тэр сургууль соёл бүх юмд нь хэрэгтэй аа ийм л юмыг л би хүсэж боддог байхгүй юу эцсийн дүндээ бол яг тийм яг тийм тэр нөхтөв хотыг биш одоо юм сумдуудаа бид нар сайн хөгжүүлснээр илүү сайхан хэлт ирээд байх болно тэгэхээр яг энэ хөгжилд Тэр цэмээ өөрийнхөө бас төржсөн уугуул нутгийнхаа энэ хөвчөлд энэ олон жилийг бас тэл зүрхээ зариулж яваа. Танд маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн цаг маань өндөрлөгт өгсөн байна. Тэгээд өнөөдөр бас ийм гоё жимснүүдийг явуулсан Батбаяр тий. Батбаяр ахтай бас. Болгомчуд. Тий, болгомчуд та маш их баярлалаа. Үнэхээр гоё амттай юм байна. Тэгээд үзэж та бүхнийг бас яг болгон сумын сайхан амттай хүнсний ногоо жимс жимсгнийг бас амталч үзээрэй гэж хэлмээрэн. Одоо л яг борлуулт нэхэлчихсэн байгаа юм байна тийм нэгдлэл хотод бол эхэлчихсэн байгаа юм байна шүү. Тэгээд танд бас маш их баярлалаа. Компанийн ажилд нь амжилт хүсье. Дээрээс нь одоо яг энэ зэрж аваа энэ Францын хамтын ажиллагааны хүрээнд одоо хийгдэж байгаа эдгээр томоохон ажлуудад нь амжилт хүсье. Тэгээд болгон сумынхандаа өмнө говь аймгийнхандаа ирүүлэн сайн сайхныг хүсье. За та бүхэнд их баярлалаа. Одоо энэ нэвтрүүлэгт оролцуулсан явагдалд танай нэвтрүүлгийн хамт олонд ажлын өндөр амжилтыг хүсье. Дээрээс нь гол нь эрүүл энхийг хүсье. Одоо нэг ковидээс хойш би одоо ингэж л ярих. Эрүүл энхийг хүсье. Та бүхэнд ажлын өндөр ёс өндөр амжилтыг хүсье. Төрөө бас таны яриас бодчихлаа. Спорт тал дээр бас нэлээн ингэдэг юм ашиг шидмэл одоо хүмүүс байдаг шүү дээ. Булган сумаас тий. Тэр ийм ногоо тавьд мэдж үзсэн хүмүүс ч аа. Тийч байхаас юм байна. Энэ бол манаас юм аа. Волейбол спорт бол тэгээд ер нь бол тасархаа гээлчгэд бол би ам болгон мөн барьсан юм. Энэ ч юм. Сумаас. Сумаас гарахад л одоо лигт одоо чинь нэлээ 6 7 хүн одоо том том лигүүд тоглож штеп. Волейболын лиг. Зөвхөн нэг сум. Бацуур гэл одоо мундаг залуу тоглож байгаа. Тэгээд Баярт гэл ингээд олон залуучууд байна да. Бид нар бол одоо мундаг яг энийг идэж өссөн учраас. Тийм байна. Нэг ийм сайхан одоо ийм тижэл, шин тижэлтэй ногоо идэж өсгөрч одоо тийм байхаас ч аргагүй. Тэгээд маш их баярлалаа тань. Магадгүй миний ингээд танаас асуугаагүй таныг ярихыг хүсчээсэн зүйл байна уу? Дутуу үлдээчээг үз. Гайгүй штеп. Ер нь бол яг зүгээр миний бодож хүлээж байгаа юм ер нь энэ нэг энэ хамтын ажиллагааг л нэг улам сайхан болгоод явуулчихсан л гэдэг чинь хүчлэл байдгийг. Тий. Дээрээс нь бол одоо Манрууд компанийн хамт олонд одоо яг энэ дэлгэцийг ашиглаад ажлын өндөр амжилттай хүсье. Нийт одоо ажилчид та бүхэндээ эрүүл энхийг хүсье. Баярлалаа. Тэгээд Манрууд компани хамт олонд баярлалаа. Бас ажлынхаа хажуугаар тэр том ажил руу зүтгэн гэдэг бол таас бие сайн бодоор. Тэгээд мэдээж зориод зүтгэж байгаа юм чинь биелнэ гэдэгт итгэлтэй байна. Тэгээд их гоё тий. Ерөөлтэй их гоё тийм ажил бүтцэн гэдэг иргэд уулцъя. Тэгээд за баярлаа. За баярлаа. Хамт үзэж та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Өнөөдөр та бүхэнд Monroe компани хүний нөөц болон орон нутаг хариуцсан захирал гэрэл татах маань маш сайхан мэдээлэлүүдийг хүргэлээ. Тэгээд хамт тасан та бүхэндээ баярлалаа. Баяр таа. Баяр таа.